дараагийн мэдээлэл авцгаано. Энэ өвөлөө сайжруулсан төлөш борлуулах цэг нийслэл хотод 100 орчимоор нэмэгдэнэ. Өнөөдрийн байдлаар 19,000 орчим тон сайжруулсан түвшний нөөц бүрдүүлсэн байна. Хомсдол үүсгэж сэргийлж хэд хэдэн зохицуулалтыг хийгээд байна. Мөн угаарынхын хордлогоо сэргийлэх зорилгоор ирэх сарын сүүлээр угаар мэдрэгч нэмэлтээр хэрэглэгчдэд үйлчлэх албаар дамжуулан айлуудад тараахаар байна. Тэгэхээр нийслэл хотод 220,000 гаруй гэр хорооллын үрх байна. Харин 230,000 сайжруулсан түвшний карт тарагдсан. Үүнээс шалтгаалан нэг айлд бол 2-3 карт оногдож байсан юм а. Тэгэхээр зарим үрхүүд сайжруулсан түвш их хэмжээгээр нөөцлөн үүнээс олж өнгөрсөн жил хомсдол үүсчихсэн юм а. Үүнийг одоо энэ жил нийслэлд сайжруулсан түвшний картыг одоо ахин бүртгэлжүүлэх юм ажил хийж байгаа. Тэгэхээр энэ бүрэн 150,000 гаруй үрх карта бүртгэлжүүлсэн байна. Нэг өрхөд нэг л карт олох нь ингэснээр давхцал үүсэхгүй байх боломж бүрдэж байна. Сайжруулсан төлчний карта бүртгүүлэхийн тулд өрхийн нэг гишүүн угаарын хяналтын төвдөр цахим үнэмлэхтэй очиж бүртгүүлнэ. Өнөөдрийн байдлаар картын бүртгэл 80% байна. Нэг өрхөд 2-3 карт байх тохиолдол маш их байна. Тэгэхээр нэг картаар 7 хоног 6 ширхэг сайжруулсан шахмал түвш иргэд авдаг. Тийм учраас бид нэг хотын даргын захирамжаар нэг өрх нэг карт одоо энийг эхлүүлж төрүүлжлээс хойлоо картыг бүртгэлжүүлж эхэлсэн. Мөн угаартах эрсдлээ сэргийлж угаарын хяналтын төвөд байгуулсан. Тус төв 4500 гэрэд ажилтнтай юм байна. Нэг ажилтнал гэхэд 200-аас 300 айлаар орж хяналт тавина. Одоогор туршилтын тест хийж байгаа. Бэлэн болсны дараа хяналтын төвийн нээлтийг хийнгэж нийслэлийн засаг даргын орлогч ярьлаа. Угаар мэдрэгчэнд бид нар нэгдсэн програм толбож байгаа. Угаарын хяналтын төв дээр жишээлбэл угаартаж байгаа айлын мэдээлэл шууд одоо угаарын хяналтын төв дээр ирдэг болж байгаа. Ингэснээр шуурхай арга хэмжээ авна гэсэн үг. 6 дөрөвт сайжруулсан төлчний цэг ажиллана. Зарим хэсэгт судалгаа хийж тэгүүдийн тог нэмсэн байна. 2020 онд агаарын чанарыг сайжруулах бүсийн 200,000 орчим өрхөд угаар мэдрэгч тараасан. Үлдсэн 20,000 өрхөд 9 сарын сүүлээр угаар мэдрэгч тараана гэж хотын өдөрлгүүд ярьж байна. Дархны хонгор сумын салхилгэд газраас 15,000 жилийн өмнө буюу мөс